салааднаас ч бага калоритой хоол орлуулагч уургийн ундаа TechFit Monster. Сайн байцгаана уу сонсогчдоо, мегмар гайраг болсон байна. Ингээд энэ удаагийн дугаараар та бүхэнд хятадд болсон нэг эвгэнэлтэй хэргийг ярьж өгөхөөр бэлдсэн байгаа. За энэ тухай нэлээд олон үйл явдалтай ярихам ихтэй боловч зургийн хувьд олдоц муутай байсан болохоор цөөхөн хідэн зураг та бүхэнд үзүүлээд яриагаа болж өгвөл ойлгомжтой байхыг хичээе. За ингээд хэдүүлээ шууд гол яриараагаа орцгоё. 1979 онд Хятадын Жансу мужийн Чанжоу хотод нэр хүндтэй эрдэмтдийн гэр бүлд Шү Или гэдэг охин бол төрсөн. За түүний эцэг эх нь хоёулаа их сургуулийн нэр хүндтэй профессоруд байсан. Тэгээд ганц охин болох Илигээ бол төрсэн цагаас нь хойш эхлээд нандин эрдэнэ юм шиг хайрлаж өсгсөн юм байна. Или эцэг эхийнхээ хязгааргүй хайр халамжийн дунд цорын ганц эрдэнэ юм шиг өссөн ч гэсэн тэдний итгэлээ хизээч алдж байгаагүй. Охин бол дандаа онц сурдаг, дүнгийн хүснэгтийн хамгийн ихэнд бичигддэг. Тийм мундаг охин байсан. За 1996 онд 17 настайдаа сайн сурсныхаа ачаар Или болохоор Хятадын уул уурхай технологийн их сургуулийн элсэлтийн шалгалтанд тэнцсэн. За бакалаврын зэрэгээ хамгаалсныхаа дараа тэр бол сурхаа дахиж үргэлжлүүлээд дунд нь ямар ч завсралгаа авахгүйгээр магистр болон докторийн зэрэгээ дарааллаж хамгаалсан. 2005 онд Или докторийн зэрэгтэй болоод Чанжоугийн технологийн дээд сургуульд багшаар ажиллаж эхэлснээр гэр бүлийнхээ энхүү эрдэм боловсрол гэх уламжлалыг үргэлжлүүлсэн. За ингээд энэ эмэгтэй хувьд бол амьдрал нь ямар ч тийм өөсөвгүй, жижиг зүйл дээр хүртэл маш их анхаардаг, амьдрал нь тэр чигтээ төгс юм шиг байдалтай байсан. Залуу насаа энэ эмэгтэй бол сургуульд сурахад шамдаж, зөвхөн ном, судалгаа, шинжилгээ, боловсралтай тийм ёс зүйтэй хүмүүстэй хүрээллээр ингээд дүүрэн амьдарч исэн. За тэгэж байжгаад Или болохоор нэг залуутай танилцсан. За тэр залууг нь болохоор Дун Гамбяо гэдэг. За энэ хоёр хүний амьдралыг харьцуулах юм бол эмэгтэй талаас боловсролыг эрхэмлдэг, элит гаралтай, багасаа л хичээл сургуул, амьдрал ахуй дээр нь дутагдах нэг ч зүйл байдаггүй байсан бол Гамбяо гэх эрэгтэй хувьд ядуу гэр бүлээс гаралтай, багасаа л өлсхийн зовлон, ядуу амьдралын хүнд хэцүүг туулж өссөн ийм нэг залуу байсан. 1973 онд Гамбяо болохоор Шандун мужийн Женин хотын нэг жижигхэн алслагдсан тосгонд төрсөн юм байна. За түүний хүүхэд нас нь хөдөөний тийм хатуу амьдрал донд өнгөрсөн. Бага ахт нь ээж аав хоёрын салаад Гамбяоыг болохоор Лю Шүйин гэд ээж нь ганцаараа өсөхөөр авч үлдсэн. За энээс хойш шууд хадам ээж гэд цааш яриад явчээ. За тэр үеэс эхлээд ээж хүү хоёр бие биенээсээ өөр төшиг тулгуур болох хөнгүү амьдрах болсон юм байна. За тэр үеийн Хятадын хөдөө тосгонд бол бага насны хүүхэдтэй тийм салсан эмэгтэй мөнгө төгрөгийн бэрхшээлээс гадна бусдын шүүмжлэлтэй ч гэсэн нүүрс тулахаас өөр аргагүй байдаг байсан. Түүний ээж нь бол үнэхээр ийм хатуу гэмээр хувь тавилантай эмэгтэй байсан. Гамбяо гэх залуугийн аавтай нь гэрлэхээс өмнө Лю Шүйин болохоор бүр 2 удаа гэрлэжсэн. Тэр хоёр нь хоёулаа бүтлгүүтээд өөрөөр ирчүүдээс 3 хүүхэд төрүүлсэн ч гэсэн эцэс сүулдэ болохоор хэнийг ч дэрэгдээ үлдээж чадаагүй. Амьдралд нь тохиолдсон энэ мэдчлэн хүнд хэцүү зүйлүүд сэтгэлийг нь аажмаар мохоогоод урд нь хэвэн байсан зан чанарыг нь хэтэрхий тийм яхар болгосон гэж ойлгож болно. За энэ хүний сэтгэлд бол хорвоод ер нь итгэж болох эр хүн гэж байхгүй, төшөж тулах хэрэгтэй хүн гэж байдаггүй. Эцэс сүултээ бүгдээрээ л яг урдны хүмүүс шиг нь урвж шарвсан, орхиод явна гэсэн итгэл үнэмшил бол бат суучихсан байсан. Энэ эмэгтэйгийн бүхий л амьдралаа бүрэн даатгаж болох цорын ганц хүн нь түүний хамгийн бага хүү Дун Гамбяо байсан. Ингээд ийм их хүлээлт дарамтанд ор өссөн Гамбяо багасаа л айгүй тийм зоригтой нэгэн болохоо харуулж чадсан. Хэрвээ ийм ядуу тосгоноос салаад хувь заяагаа өөрчлөхийг хүсэх юм бол энэ хүнд ганцхан зам байгаа гэдгийг тэр бол маш их ойлгосон. За тэр нь бол боловсрал байсан. Түүнд мөнгө байгаагүй, танил тал байгаагүй, ер нь бол бусдаас давуу ямар ч тийм боломж байгаагүй гэсэн үг. Тийм болохоор ном гэдэг зүйл түүний өмнө нээлттэй байсан цорын ганц хаалга байсан. Тэр бол тосгоныхоо бага сургуулаас эхлээд дүүргийн шилдэг дунд сургуульд элсэх шалгалтыг амжилттай өгөөд дараа нь ахлах сургуульд үргэлжлүүлж суралцсан. За эцэстээ бол 1993 онд Гамбяо төрлөх жижиг тосгоныхоо түүхэнд их сургуульд элссэн анхны оюутан болсон юм байна. Тэр бол их сургуулаа төгсөөд 2
жил ажилласан ч гэсэн яг ийм төрлийн нийгэмд ирээдүг нь тодорхойлдог зүйл нь эцсийн дүндээ диплом, эрдмийн зэрэг гэдгийг ойлгоод тэр бол магистрийн зэрэг хамгаалахаар шийдсэн. За магистрийн дипломоо гардаж авангуудаа Чаншугийн технологийн дээд сургуульд ажилд ороод албан ёсоор их сургуулийн ингээ багш болсон байгаа. Хөдөөгийн ядуу тусганд хөл нүцгэн гүйдэг байсан жоохон хүү их сургуулийн багш болсон гэдэг нь үнэхээр урам зориг төрүүлэхээр хэмжээний түүх юм шиг сонсогддог байсан. Ядуу айлын хүүхэд ч гэсэн хангалттай хичээх юм бол амжилтанд хүрч болдог гэдгийг харуулсан үлгэр жишээ түүх юм шиг харагдчихсэн. Гэхдээ энэ бүх сайн талынх нь хажуугаар өөр нэг зүйл түүний бүр ясмаханд нь гүн шингэчихсэн байсан. За тэр нь болохоор нөгөө л хадам ээжийнх нь хоцрогдсон хуучинсаг үзэл бодол байсан. Гамбиа болохоор ээжтэй айгүй тийм илэгтэй. Гэхдээ ээжээгээ хүндлэх сэтгэл нь аль хэдийнэ хэвийн хэмжээнээсээ давцсан, зөв бурууг ялгаж чадахгүй болтлоо дуулууртай болчихсон байсан. Насанд хүрчихсэн мөртлөө өөрийн үзэл бодол гэхээсээ илүү ээжийнхээ үгийг хүлээдэг, яах бол юу хийх бол гэсэн нэг тиймэрхүү мамис бой байгаад идэв штэ. Тим залуу гэдээ ойлгочих болно. За тэгэл ээжийнхээ үгнээс хизээч сүрдэггүй, бүр дуугаач өндөрсгөж чаддаггүй тийм байдалтай байдаг гэсэн. 2005 онд Чаншугийн технологийн дээд сургуулийн багш нарын нэг уулзалтын үеэр тэр бол Илитэй танилцсан байгаа. За Или тухайн үед бол 26 настай залуухан үзэсгэлэнтэй эмэгтэй байсан. Или болохоор намуухан дүлгэн хоолойтой, боловсралтай, ухаалаг. Гамбиа бол түүнийг олж харсан даруйда өөрийнх нь ертөнц бараг тэр чигтээ өнгө орж байгаа юм шиг санагдсан байна. За тэгээ Илигийн талаар хүмүүсээс сураг ажиг олж мэдснийхээ дараа Гамбиагийн сэтгэлд хүчтэй мэдрэмж төрж эхэлсэн. Залуугийн хувьд бол энэ эмэгтэй бүр төгс хүн юм шиг санагдсан байна. За тэгээд өөрийгөө ингээ бодоод үзэхээр онцгой гэж хэлэхэр зүйл бараг л байхгүй. Гэр бүл нь ядуу, царай төрхөн айгүй тийм бусадтай л адилхан жирийн 30 гарсан мөртлөө ганц бие явж байгаа гоцгойд гэдэг зүйл ерөөсөө байгаагүй. Илигийн хувьд чинэлэг айлын охин, боловсралтай бас хүний сэтгэлийг татаж чадхаар тийм нэг энергитэй гэх юм уу? За Гамбиа гэхдээ бууж өгөөгүй тэр цагаас хойш араас нь гүйж эхэлсэн гэж хэлж болно. За тэгээл цэцэг бэлэглээл, бэлэг өгөөл, хайрын захиа бичээд эхэлсэн. Хүүтэн болон гуталцаа дулаан хувцслаарэ. Халуун өдөр бол ус сайн уугаарэ гэх мэтчлэн энгийн анхаарал халамж нь хүртэл өөрлөгөө татахыг хүссэн. Энэ эмэгтэйтэй ямар нэг байдлаар холбоо тогтоож хосууд болохыг хүссэн. Тиймэрхүү өнгө аястай байсан. За тэгээд баг багаар анхаарал халамж тавиад ерөнхийдөө бол Илигийн сэтгэлийг хөдөлгөхөд ийм төрлийн аргууд бол хангалттай байсан. За түүгэрч зогсохгүй Илид өөрийнхөө хүндхэн хүүхэд нас ядуу амьдарсан он жилүүд боловсролын хүчээр хувь заяагаа өөрчилсөн амьдралынхаа тухай ярьдаг байсан. Төрсөн цагаас хойш эцэг эхийнхээ хайр халамжийн дунд бөмбөрж өссөн Или бол түүний түүхийг сонсоод сэтгэл нь хөдлөөд Гамбиа гэдэг хүнийг бол огт өөр өнцгөөс хараад эхэлсэн. За тэгээд Илигийн хувьд болохоор Гамбиагийн асар олон сорилтыг даван туулсан юр бусын төвчээр тийм хатсуусан хүн чанар нь бүх амьдралаа даатгаж болох хүн муу юм байна гэж итгэхэд хүргэсэн. Ялангуяа Гамбиа бол ээжийнхээ тухай ярих болгондоо ээж маань үнэхээр их зовсон, намайг ганцаараа өсгөнө гэдэг түүний хувьд ямар хэцүү байсныг чи төсөөлөхгүй гэж хэлдэг байсан. За тийм мэдээж Илигийн хувьд энийг сонсоод бол маш их уярдаг. Тэр ээжтэй ингэж үнэнч ийм их ач тусыг нь санаж авдаг хүн бол гарцаагүй үнэнч шудраг, итгэл даахаар эр хүн байх ёстой гэж бодож эхэлсэн. За тэгээ уудалгүй Или бол энэ харилцаанд бүрэн автаад өөрийн төсөөлөлдөө бүтээсэн тэр тууштай хөдөлмөрч зоригтой эрийн дүрд улам бүр дурлаж эхэлсэн. За тэгээ нэг өдөр болохоор Гамбиаыг гэртээ дагуулж очоод ээж автаагаа танилцуулахад бүх зүйл түүний төсөөлснөөс тэс өөрөөр иргсэн. Тэгээ ээж аваар нь болохоор нөгөө хайртай охиныхоо дагуулж ирсэн эрэгтэйг хараад бараг цочирдож балмагцсан гэж хэлж болно. Эцэг их гэдэг хүн мэдээж хүүхдээсээ илүү их аимс илээсний хувьд хүнийг таних, зан чанарыг нь дүгнэх чадвар охиноосоо мэдээж хавгүй илүү хуурц илүү оновчтой байсан. Гамбиа гэдэг залуугийн жинхэнэ мөн чанарыг олж харахад ердөө хэдхэн минут л хангалттай байсан. За тэгээ ядуу айлд төрж өсөөд баян айлын охинтой гэрэлж хувь заяагаа өөрчлөх гэж бүх аргаа хайдаг ирчүүдийн сонгодог дүр төрх биш гэж үү гэж Илигийн ээж аав нь бодсон байгаа. Ерөнхийдөө бол охин нь ингээд жоохон буруу замаар буруу хүнтэйгээ учирчлаа гэдгийг шууд ойлгосон. Асуудал нь гэхдээ мөнгө ч юм уу хоёр гэр бүлийн амьдралын түвшний ялгаа байгаагүй. Хамгийн гол нь энэ хоёр хүн тэс өөр орчинд өссөн явдал байсан.
Тэдний амьдралын хэм маяг нь өөр, амьдралыг харах өнцөг нь бас өөр, хүмүүстэй харилцах арга барил нь ч гэсэн өөр. Ерөнхийдөө бол нийтлэг зүйл бараг байгаагүй. Ялгаа нь бол дурлалын ихэнх үед хайр гэсэн зүйлээр төр зур халахлагдаж болох ч гэсэн нэг дээвэр доор хамт амьдарч эхэлсэн даруйда эвлэрхийн аргагүй тод томшгүй олон зөрчилдөөний их үүсвэр болно гэдгийг Элигийн эцэг гэх нь бол маш сайн ойлгож байсан. За тэгээ аав ээжээс нь гадна түүний найз нөхөд хамт ажилладаг хүмүүс нь ч гэсэн энэ харилцааг бол огтхонч сайнаар хүлээж аваагүй. Бүгд л толгоос ихсэрч Элиг ингээд өөрөө ч мэдлгүй хэцүү зам руугаа алхах чинь гэж боддог байсан. За тэр дундаа Элигийн нэг хамт ажилтдаг эмэгтэй нь урд нь хэсэг хугацаанд Гамбио гэж залуутай жоохон зууралдж исэн гэж хэлж болохоор нэг тийм эмэгтэй байсан. За тэр эмэгтэй болохоор нэг өдөр Элиг бүр дуудаж уулзаад тэгээд илэн далангуу ярилцсан байгаа. За тэгээд хэлэхдээ Гамбио бол тийм ч сайн хүн биш. Гаднах төрхөөр нь битий дүгнээ. Гаднаас нь харахад ингээд их сургуулийн хүндтэй багш шиг харагддаг ч гэсэн үнэндээ айгүй тийм залтай, ялангуяа өөртөө ашигтай эсхийг нь маш сайн тооцоолдог. Чам шиг юм гинүн хүн түнтэй хамт амьдарч чадахгүй гэж бүр чин сэтгэлээс анхааруулсан маа. Харамсалтай нь энэ бүх үннээсээ хэлсэн сануулга Элигийн сэтгэлд ногтхон ч хүрээгүй. Нөгөөх нь дурлалдаа бараг сохорцсон. Ээж аавыгаа болохоор зүгээр л хөрөнгө мөнгийг дээдэлдэг, баян ядуугаар хүнийг ялгадаг хүмүүс гэж дотроо бодчихсон байсан. За харин найз нөхөд хамт ажилладаг хүмүүс нь болохоор өөрийг нь сайн хүнтэй учирсанд нь атаархаад аз жаргалыг нь үгүй хийхийн тулд худлаа муулж ийн гэж бодож исэн маа. Өөрийг нь муу зүйлээс гаргаж исэн гэдгийг Эли тухайн үед ерөөсөө ойлгоогүй. За тэгээ амьдралынхаа жинхэнэ хайр гэж итгэсэн хүнийхээ төлөө Эли бол гэрээсээ өрхийн бүртгэлийн дэвтрээ нууцаар авсан. За ингээд 2007 онд хинт ч хэлэлгүйгээр ээж аав найз нөхдийнхөө хэнийг ч байлгалгүйгээр Гамбиотой чимээг өхөн гэрлэлтэд бүртгүүлсэн. Ээж аав нь мэдэх үеэр бүх зүйл аль хэдийнэ оройтчихсан байсан. Багаас нь ингээд айгүй дуулууртай, айгүй хичээнгүй өсгсөн охин амьдралынхаа хамгийн чухал шийдвэрийг тэднэрт юу ч хэлэлгүйгээр өөрөө гаргасан гэдэгт нь итгэж чадахгүй байсан. Охин нь болохоор энэ залууд бүх сэтгэлээ өгсөн гэрлэлтийн гэрчлэлгээ нь аль хэдийнэ ингээд аль бие осоор бүртгэгдчихсэн байсан болохоор дургүй байсан ч гэсэн хүлээн зөвшөөрөхөөс өөр сонголт үлдээгүй. За тэгээд охиноо зовоохгүй байлгах үүднээс бүх гомдол бухимдлаа дараад хадгалж исэн тэтгэврийнхээ хоримтлалын мөнгийг гаргаад охиныхоо шинэ амьдралыг нь дэмжихээр шийдсэн. За Гамбиовын хувьд бол мэдээж бүр баярлсантаа магнен теннисэн гэж хэлж болно. Тэр бол ингээд боловсролтой, чинэлэг айлын охинтой гэр бүл болсон. Ядуурал гэдэг зүйл тэр чигтээ байхгүй болоод ирээдүйд хязгааргүй олон боломж өмнө нь нээгдэж ийн гэж Гамбио бол итгэж байсан. Тэгээд түүний гаргасан нэг шийдвэр магадгүй амьдралдаа гаргаж ирсэн хамгийн буруу шийдвэрүүдийн нэг байсан баг. За тэр нь юу байсан гэхлээр өөрсдийнхөө амьдралдаа ээжигээ оруулж ирсэн явдал байсан. За энэ хоёрыг гэрлэхээс өмнө хоёуланд нь их сургуулийн зүгээс тусад нь нэг жижиг байр хуваарлж өгсөн байсан юм бэлээ. За нэг унтлахын өрөө, нэг зочны өрөөтэй хэмжээний хувьд ганц хүн амьдрахад хангалттай тийм байр байсан. За хормын эзнийгээ дараа хосууд бол мэдээж хамт амьдарч эхэлсэн. Эхний сарууд бол мэдээж аз жаргалтай, тайван өнгөрч исэн. Тэг байж байгаад нэг өдөр Гамбио хөдөө байдаг ээжигээ хотод авчираад хамтдаа амьдрья гэдэг зүйлийг ярьж эхэлсэн баг. За тэг Эли цайлган зантай болохоор тэр саналд нь огтхонч дургуйцээгүй. Харин ч энэ санаа зөв юм байна гэж бодсон баг. Тэгээ хадам ээж нь хамт байх юм бол хоол хийгээд гэр орны ажилтанд туслаад өөрт нь илүү амар болно гэж гинэн байдлаар төсөөлсөн байгаа байхгүй. Тэрнээс гадна их сургуулаас тэр хоёрт бол тусдаа байр олгосон болохоор хадам ээж нь нөгөө байранд нь амьдраад бүгдээрээ өөр өөрийн орон зайтай байх юм бол том асуудал гарахгүй гэж ихэндээ бодож исэн. За гэхдээ Эли бол хадам ээжигээ хэтэрхий дутуу үнэлсэн байсан. Тэр нөгөө хадам ээж нь хөдөөнөөс хотод ирэхдээ нөгөө байранд нь амьдрах талаар ерөөсө бодоогүй. Яаж хийж агаад ингээ заавал хүүтэйгээ хамт амьдрна гэд. Заавал хүүтэйгээ нэг гэрт унтна гэд яриад эхэлсэн. Сүүлийн 30 жилийн хугацаанд яаж амьдарч исэн яг тэр хിവэрээ байх ёстой гэж хадам ээж нь бодсон байгаа. За тэгээ дараа нь олсон зүйл бүрч тийм ойлгомжгүй болоод эхэлсэн. Яасан бэ гэхээр түрүүн ярьжсэн шүү дээ. Тухайн амьдарч исэн байр нь нэг унтлахын өрөө, нэг зочны өрөөтэй шинэ гэрэлсэн хосуудад зориулсан тийм хоёр хүний нэгхэн ортой байсан маа. Тэгсэн чинь нөгөө хадам ээж нь хүүгийнхээ яг хажууд унтна гэж зүтгээд эхэлсэн. Тэгснээ нөгөө бэрийгээ болохоор зочны өрөөний газар ингээ шалан дээр эсвэл нөгөө байранд ганцаараа очиж хонь гэж шаардаад эхэлсэн маа. Тэгээ Элиг мэдээж хэлэх үггүй болтлоо балмагдсан. Тэр үед ингээд хадам ээжийнхээ жинхэнэ зан ааш, ноёрхлыг нь анх удаага хараад бүх зүйл амархан бүтчихнэ гэж бодсон өөрийгөө ямар гинэн байсан гэдгийг ойлгосон. Ингээд тэдний гэрлэлтийн хамгийн эхний дайн гэж хэлж болохоор зүйл ингэж эхэлсэн юм байна. За тэгэл юм л бол чанга уйлаал, орилол,
нус нулимсандаа холилдоол эхнэртэй болонгуудаа ээжигээ мартчихлаа гэж хүүгээ харааж зүгтдэг байсан маа. Тэгээ нийлийгээд эмэгтэй ертөнцийг үзэх үзэл чинь шал өөр байгаад байгаа шүү дээ. Гамбиа болохоор яаж чадахгүй, хэнийг ч гомдоохгүй ахыг хичээж ээжийн сайн хүү болохоор ямар ч үед хатуу үг энтер хилдэггүй. Гэхдээ бас эхнэрээ уурлуулад ингээд орхиод явчихъя гэж айж исэн. Тэгээ удаан бодсны эцэс нэг айгүй тэнэг гэмээр шийдвэр гаргасан нь юу байсан гэхээр гурвуулаа нэг орон дээр хамт унтах. Энэ ерөнхийдөө Азийн соёлч гэдэг юм уу? Тэрэндээ гол учир нь байгаа биш байх. Ер нь яг энэ эмэгтэйгийн өөрийнх нь л тийм нэг яхаар хатуу зан нь ийм байдалд хүргэсэн гэд баг ойлгочих болно. Тэгснэ Гамбиа болохоор орон дээр яг голд нь хөвтөөд зүүн талд нь Ийли, баруун талд нь хадам ээж нь унтдаг. Тэгэхээр үндсэндээ бол энэ хоёр хүний амьдрал энэ хадам ээжтэй 100% хамааралтай болсон гэсэн үг. Хаяа нэг салхилахаар гарсан хойгуур нь л хэдхэн минут энэ хоёр хүн хувийн орон зай гэдэг зүйл үүсдэг байсан. Тэгээ ийм дэвчгийн аргагүй байдлын талаар нөхөртөө хичнээн удаан гомдлож хадам ээжтэйгээ ярилцаад арай боломжийн шийдэл олооч гэж гуйж исэн ч үр дүнд хүрээгүй. За тэгэл ам нээх болгонд нь ээж маань намайг ганцаараа өсгсөн, түүнд амар байгаагүй. Чи жоохон л ингээд ойлгоод буулт хийчихээ гэж ийм зүйлийг бол байнга ярьдаг байсан. Сүүлдээ сонголт байхгүйсэн болохоор Ийли ихдэг ор авчираад зочны өрөөндөө дэлгэж унтахаас өөр аргагүй болсон. За ингээд унтлахын өрөөнд бол ээж хүү хоёр хоёулах нь үлдсэн байна. Тэгээ ийм байдал үүсчээд хахад нөгөө хадам ээж нь бүр тоожгоо ч юм байхгүй. Тэр хаана унтах нь надад хамаагүй. Би хүүтэйгээ л хамт унтна гэж ярьдаг байсан. Ингээд хаана унтах уу гэдэг асуудлаас гадна хадам ээжтэйгээ өдөр тутмын амьдралын хэм маягийн зөрүү нь Ийлийг бүр галзууруулах шахдаг байсан. Хадам ээж нь хөдөөний амьдралынхаа бүх дадлыг хот руу тэр чигээр нь чирээд ирсэн, жаахан бохир заваан байлаа гэд хүн хүчгүй гэсэн амьдралын философо энэ айлд яг хിവэр нь хэрэгжүүлж исэн. За тэгэл бие зассныхаа дараа жордлонгийн усаа огт татдаггүй. Тэгэхэд хэд удаа бие засчаад дараа нь усаа татах юм бол ус хэмнэнэ гэж үздэг байсан. Жимсний хайлс, шивгааны үүр, самарны хог энтрээ шалан дээрээ шууд хайчдаг. Тэрнээс гадна ерөөсөө юм хайч чаддаггүй. Хаягдл зүйл цуглуулах дуртай хүн байсан. Өдөр болгон байрны доор байдаг хогийн савыг ухаад, хуванцар сав, урагцсан цаасан харьцаг, хуучин гялгар уут гэх мэт зүйлийг яг л алт эрдэнэс олсон юм шиг гэртээ аваад ороод ирдэг. Угаасаа жижигхэн байр байсан болохоор гэр нь хог новшоор дүүрээд яг л тийм жижиг хэмжээний хаягдл цуглуулдаг цэг шиг харагдах болсон. Тэг гэрээс нь бол үргэлж тийм эвгүй өнөр үнэртдэг. За тэгээ бас нэг хэцүү зүйл юу байсан гэхлээр усны тоолуурыг хурдан эргэлдүүлэхгүй байхын тулд хадам ээж нь крантыг бол маш бага нээчээд усыг туслаар гоожулдаг. Тэгээ тэр усыг тосхын тулд гэрт байгаа бүх тогоо, сав суулга, хувин, төмпөнгээ карантин доор өрөө тавьчихдаг. Тэгээ гэр дотор ингээд ус тоссон хувин, сав суулга игнүүлээ тавьсан өрөөстэй байдаг гэсэн. Тэгээ нөө Ийличийн шүн дунд 0 орох гээд босох болгондоо тухайн савнд нь бүдэрч ундаг. Тэгэхэд хэдэн удаа унаад биеийнхээ эн тэнд хөх няц болсон байдаг гэсэн. Тэгээ унаад гимтцнийг юусоо тоохгүй мөртлөө зовжиж дүүргсэн усыг хасгачлаа гэж ууралдаг байсан маа. За ингээд өдөр хоног өнгөрөх тусмаа гэр бүлийн уур амьсгал нь улам бүр хүнд болоод байж суухын аргагүй болж эхэлсэн. Хадам ээж бэр хоёрын зөрчил намчхан битээл бүрч аимшигтай хурц болж эхэлсэн. Тэр жижигхэн байшинд энэ хэрүүл маргаан гэдэг зүйл өдөр болгон хоол идэхтэй адилхан өдөр тутмын энгийн үзэгдэл болсон. Бараг л нэг өдөр хэрүүлгүй байх юм бол тэр нь ингээд юр бусын юм шиг санагдахаар хэмжээний байсан маа. Тэг хэрүүлд бол Ийли байнга ялагддаг байсан. Тэг маш тийм даруухан гэр бүлд төрсэн эмэгтэй хувьд хөдөө тосхонд хэдэн 10 жил амьдарсан хараалын үг урсгаж сурсан эмэгтэйг яаж гүйцэхүү. Тэг хадам ээж бол бүр хамгийн бүдүүлэг хамгийн заваа үгсийг ч гэсэн огт эргэлзэхгүй амнаасаа урсгаж чаддаг байсан. За тэр бол Ийлийг өндөглөж чаддаггүй дахиа хотын үнгэн шулам миний хүүг өргөцсөн хүүхэн юу ч хийж чаддаггүй хүнд ч хэрэггүй амтан өдөржин гэртээ сууж хүний мөнгө өрнө гэх мэтчлэн хараадаг байсан маа. Тэрнээс гадна миний хүүтэй гэрэлсэн нь чиний хамгийн том аз гэж хүртэл хэлдэг байсан. За тэгээ энэ хоёр эмэгтэйн хооронд эвлэрүүлж өгөх хүн нь бол мэдээж Гамбиа байсан. Гэхдээ Гамбиа бол эсэргээрээ гал дээр тос нэмж бүх зүйлийг улам хэцүү болгодог байсан. Тэр эхнэрээ хамгаалж тайвшруулах бүр ганц ч үг хэлдэггүй, байнга л ээжийнхээ талд орж Ийлийг ингээ ёс журам мэдэхгүй, ахмад хүнийг хүндэлдэггүй гэж буруутгадаг байсан. Тэгээ бүр ямар сайндаа настай хүнтэй ингэж маргалдаад ямар хэрэгтэй юм бэ? Ээжэд жоохон буулт хийлээгээд чи өвчгүй штэ гэх мэтэр эхнэртэй хэлдэг байсан. За тэгэл хүүн өөрийг нь ингэж өмгөөлөх тусмаа хадам ээж нь улам бүр даварч
бэртэйгээ харьцахдаа ямар ч хэмжээ хязгааргүй болж эхэлсэн. Тэгээ цаг өнгөрөх тусмаа элийг зовоох аргууд нь улам бүр нарийн улам бүр хорлонтой болсоор байсан. Гэрээ цэвэрлж гин гэсэн шалтак хийлээд элигийн олон хоног сууж иж бэлтгэсэн хичээлийн материалыг нь санамсаргүй хогтой хамт хайчин. Тэг мэдээж эли лекцээ орохоор ангийнхаа өмнө ямар ч бэлтгэлгүй оюутнуудынхаа өмнө эвгүй байдалд ордог байсан. Түүгээр ч зогсохгүй хатам ээж нь элигийн төрсөн өдрийг нь мэдчихэд зориуд хэрүүл үддэг байсан. Тэгчээд хоол нь ерөөсөө амтгүй болцсон байна. Эхнэртээ үннийг нь хил гэх мэтчлэн хүүгээ хатгаж аз жаргалтай өнгөрөх ёстой тэр төрсөн өдрийг нь зовлонтой хэрүүл уруултай өдөр болгож хувиргадаг байсан. TechFit Monster уургийн ундаа энэ удаагийн дугаартай хамтран ажиллаж байна. За энэхүү эрүүл мэндийн ундаа нь уургийн хэрэгцээг танд нөхөж өгснөөр жингээ барихыг хичээж байгаа калори багтай хоол сонгохыг хүсдэг, өлсөхгүйгээр турах зорилготой уураг дутагддаг хүн болгонд онцгой ач холбогдолтой. 43 г уурагтай шоколад, банантай төрөл нь 45 г цэвэр уурагтай болж шинжлэгдсэн байгаа. За тэрнээс гадна 10 сарын 1-ний өдрийг хүртэл TechFit.mn вебсайт дээр хямдралтай үнээр бүтээгдэхүүнээ та бүхэнд санал болгож байна. Бас дээрэс нь купон код хэсэгт нь жижиг үсгээр Crime Podcast гэж бичээд нэмж 5% хөнгөлүүлэх боломжтой болсон. Шууд авч хэрэглэх бол CU-гийн бүх салбараар TechFit Monster уургийн ундаа маань худалдаалагдж байгаа. Энгийн ундаа биш, эрүүл мэндийн ундааг хэрэглээндээ оруулж заншаарай. За ингээд хэдүүлээ дугаарлууга буцаад оръё. За нэг удаа ингээд айгүй хүчтэй бороо ороод эли ажилласаа ердийнхөөсөө жоохон оройтоод гэртээ хараад очив юм байна л та. Тэгсэн чинь хадам ээж нь зориуд хаалгаа дотроос нь төгччээд ерөөсөө онгойлохгүй. Тэ нөгөө чинь хаалгаа тогшоод бүр сүулдэ уйлаад гуйсан ч гэсэн хадам ээж нь юу ч сонсоогүй юм шиг зургатаа үзээ суусаар исэн. Гих мэтчлэн ийм зовлонтой өдрүүд үргэлжилсээр байсан. За тэгж байжгаад 2007 онд эли бол өөрийгөө жирэмсэн болсон гэдгээ мэдсэн юм байна. Энэ мэдээ бол гэр бүлийн бүх хүмүүсийн хувьд баяр хөөртэй үйл явдал байх ёстой боловч харин ч бүр эсэргээрээ нөхцөл байдлыг улам бүр хурцдагсан юм билээ. Чанжууд амьдардаг элигийн ээж аав хоёр нь охиноо гэртээ харж ирэх болгонд нь улам бүр турцсан, царай аалтцсан, бараг танигдахын аргагүй болтлоо шаналсан байхыг нь хараад сэтгэл нь их өвддөг болсон байсан. Удаан ярилцаж нухацтай бодсны эцэст тэр хоёр бол бүх асуудлын гол шалтгаан нь байр нь хитрхи жижиг байгаа юм байна гэсэн дүгнэлтэнд хүрсэн. 3 том хүн тийм товчуу байранд хамт амьдрах нь ямар ч хэсэг асуудал дагуулах нь ойлгомжтой гэж тэд нар бодсон. За ингээд тэд бол насан туршдаа харамсах нэг шийдвэрийг гаргасан юм байна. Тэр нь юу байсан бэ гэхлээр тэтгэвртээ зориулж хоримтлуулж исэн бүх мөнгөө гаргаад Чанжав хотын төвд ойролцоогоор 149 м2 талбайтай цэлгэр том байрыг охин хүргэн хоёртоо авч өгсөн юм байна. Байрны мөнгийг болохоор зээлгүйгээр нэг доор бүрэн төлсөн. Тэгээ хүргэндээ амхандаа гомдлох шалтгаан үлдээхгүй тулд байрны өмчлөх эрхийн гэрчилгээнд нь хүртэл Гамбиави нэрийг хамтд нь оруулахыг бол хүлээн зөвшөөрсөн. За тэгээ тэдний бодол нь бол маш энгийн байсан. Байр нь томорчих юм бол хадам ээж нь энэ хоёрын дунд амьдрахгүй байлгүй, дахиж дундуур нь орж ямар нэг хэрүүл маргаан үүсэхгүй байлгүй дээ гэж бодсон. Ийм их хэмжээний мөнгө зарцуулсан юм чинь хадам ээжийн талаас багч болтугай хүндлэл үүсэх байхаа гэж найдаж исэн. Гэхдээ бас л эндүрсэн тэр хүний шундлыг дутуу үнэлчихсэн байсан. За тэгээ шинэ байрны дэлхүүрийг Эли Гамбиа хоёр авсан даруйд хадам ээж нь хинээс ч зөвшөөрөл аваагүй шууд нүгэд орсон. Тэрнээс гадна байртай хамт ирсэн гараашийг нь эзэлж аваад Гамбиавын хөдөө амьдардаг том ахыг нь хотод ирж амьдраа гэж хэлсэн маа. За ингээ хөөрхий Элигийн эцэг их хоёр хоримтлалынхаа бүх мөнгөө шавхаад ингээд охиндоо байр авч өгсөн биш. Гамбиавын тааллын хөдөөний төрөл төрөсөд нь ээлж дараалаж ирж гэрт нь ингээд сүршиглсэн. Тэрнээс болж Эли машина тавих газаргүй болоод өдөр болгон хотгоныхоо гадаад талбайд орхихоос өөр аргагүй байдаг гэсэн юм байна. За тэгээ тэр үеэр хадам ээж нь цөсний чулуутай гэсэн онш сонсоод яаралтай хагалгаанд орох шаардлагатай болсон. За энэ мэдээг сонсоод бол Элигийн эцэг их охиныг нь олон жил зовоосон тэр эмэгтэйг яжилж баярлсан зүйл бол байгаагүй. Харин ч өөрөөр хандаад хадам талынхаа хүний бүх хагалгаан амжилтны зардлыг өөрсдөө бүрэн төлөхөөр санал болгосон. Түүгээрч зогсохгүй хадам ээжийг нэмлэг твтж авах хугацаанд бас эдгэрэх үед нь асарч ирсэн Гамбиагийн эгчт нь хөдөлмөрийн хөлс болгож 4,000 орчим юаныг бол өгсөн байдаг. Тэгээ хадам ээж нь эдгэрсний дараа ч гэсэн Элигийн ээж аав хоёр болохоор сэтгэл санааг нь сэргээхээр аялалд авч яваад олон жил зовоож исэн нүдний өвчнийг нь хүртэл эмчлүүлж өгсөн. За тэгээд бид ийм их мөнгө хүч хөдөлмөр зарцуулаад ийм их сайхан зүйл хийсэн болохоор энэ хүний сэтгэлийг нь өөрчилж чадна гэж чин сэтгэлээсээ итгэж исэн байгаа. Яг үнэндээ
бол охиныхоо төлөө энэ бүхнийг хийсэн гэж хэлж болно. Гэхдээ дахиад л эндүрчгсэн байсан. Хадам ээж нь яг Элигийн эцэг гэхийнд очих болгондоо агуу ачтай миний амийг аварсан хүмүүс гэж магтаж энэ насандаа энэ их ачийг чинь хариулж чадахгүй дараа насандаа заавал хариулна гэж байнга ярьдаг байсан. Гэхдээ нүднээс далд оронгуут нь Элитэй харьцах харьцаа нь урдныхаасаа ч илүү хэрцгий, илүү их доромжилдог, дарамтаа өчүүхэн төдийч багасгаагүй. За тэгээ 2008 онд Эли бол хүү төрүүлсэн. Гэхдээ хүү төрсөн ч гэсэн тэр айлын хүүтэн уур амьсгалыг огтхон ч өөрчлөөгүй. Хадам ээж нь шууд л би одоо хөгшөрсөн, би муутай, ийм бага насны хүүхдийг бол харж чадахгүй гэж хэлсэн маа. Угаасаа яг нас дээр гарсан хүн бол жоохон хүүхдийг харахад хэцүү. Гэхдээ яг үнэн хэрэгтээ бол ингэж татгалзаж байгаагийн цаана нь аль хэдийн урдчлаа төлөвлөсөн нэг далд санаа нуугдчихсэн юм байна. За тэгээ хадам ээжийн төлөвлөгөө нь бол маш энгийн. Тэр хүү бэр хоёроо хөдөө байдаг Гамбиагийн эгчийг нь хотод авчирч хүүхэд одоо асруулахыг шаардсан. За энэнийхээ төлөө сар болгон 4-5 мянган юаны хүүхэд асрах хөлс төлөх ёстой гэж үтсэн баг. Өөрөөр хэлэх юм бол энэ боломжийг ашиглаад өөрийн төрөл төрөсдөд бэрийнхээ мөнгөөр тогтмол орлого олж өгөхийг хүссэн хэрэг байсан. Азар энэ удаад бол Эли хадам ээжийнхээ зохиосон бүх зүйлийг дагахаа одоо болчихсон байсан. Ийм төрлийн тасралтгүй залхимх үндэслэлгүй шаардлагуудаас нь залхаж бүр туйлдаа хүрсэн байсан. За тэгээд амарчсны амралтанд дууссан даруйд Эли бол хүүгээ шууд Чанжаа хотод байдаг өөрийнхөө эцэг эхнэрээ аваачаад тэр хоёроор харуулахар шийдсэн. Тэрнээс хойш Эли бол хоёр хотын хооронд ганцаараа байнга явдаг, их сургуультаа хичээл заахын хажуугаар зав гарангуут л хүү дээрээ очдог болсон. Ийм амьдрал мэдээж Элиг бол маш их туйлдуулж исэн. Гэхдээ ядаж л ийм маягаар хадам ээжтэйгээ одоо хэцүү байхаас илүү бяцхан хүүтэйгээ тайван байх хэдхэн мөчийг өнгөрөөх боломжтой болсон. Тэгээд тухайн үед Гамбиа докторийн зэрэг хамгаалахаар суралцж исэн болохоор гэрээсээ байнга одоо хол явдаг болчихсон байсан юм байна. Заримдаа бүр бүтэн 7 хоногийн турш гэртээ ирэхгүй тохиолдолч байдаг байсан. За тэгээ байдал сайжрах биш улам бүр хэцүү болж эхэлсэн. Хүү нэзгүй байх хооронд хадам ээж нь Элиг гэртээ оруулахгүй байх ямар нэг аргыг байнга хэрэгэлдэг. Заримдаа хаалгыг дотроос нь төгччин, заримдаа болохоор бүр шатан дээр зөксөө замыг нь хаадаг. Элигийн ээж аавынх нь авч өгсөн одоо байран дуг нь байгаад байгаа штэ. Тэгсэн мөртлөө огт хамаарлахгүй гадны хүн юм шиг одоо харцдаг байсан. За тэгээд Элигийн хувьд үнэхээр одоо бүрэн сөхрүүлсэн нэг зүйл юу байсан бэ гэхээр Гамбиа анх удаа Элид одоо гар хүрсэн баг. Тэр өдөр бол бусад өдрийг шиг маш өцөөхөн зүйлээс болоод дахиад гэрт нь бол хэрүүл болсон. Хадам ээж нь бол нэг жүжиг тавиад эхэлсэн. Тэгээ хүүн сургуулаасаа ирсний дараа ээж нь уйлаад би хорт хавдартай болсон гэж хэлсэн. Гэтэ яг үнэн эрэхтэй бол тэр өвчнөн цөсний өрөвсөл байсан юм байна. Тэр өөрийгөө удаан амьдрахгүй гэж хүүдээ хэлэнгүүтээ Эли намайг өдөр болгон уурлуулдаг, ямар ч сэтгэлгүй гэж одоо гоншигнож гомдолж эхэлсэн. Тэгээ Гамбиа бол ээжийнхээ амнаас энэ хорт хавдар гэдгийг үгийг сонссон даруйда уур нь хөрч, юу ч бодлогүй, юу ч асуугаагүй, шууд эхнэрлүүгээ дайрч очоод нөөрлөө нь хүчтэй алгацсан. Ээж минь үхэх гэж хахад чи түүнийг бодлогүй, өөрийгөө бодоо сууд юм уу? Ямар муу санаатай юм бэ гэж одоо харааж эхэлсэн маа. Энэ мөчөөс хойш энэ Эли гээд эмэгтэй амьдралдаа ямар том алдаа хийсэн гэдгээ ерөнхийдөө бол ухаарсан. Тэр уйлаагүй, хашгираагүй, зүгээр л чимээгүй тэгээд хүүгээ тэрврээд ээж аавынхаа гэрлөө яваад өгсөн. Тийм мэдээж шууд сална гэж бодсон ба. Хүүгээ бол өөр дээрээ авна. Энэ аимшигтай одоо их хүү хоёроос өөрт холно гэж бодсон. За тэгээ салъя гэсэн ганцхан үг Гамбиагийн хувьд бол төгс эхнэрээ тэр чигт нь алдна гэсэн ойлголт байсан. Эхнэрээ алдаа зогсохгүй, байраа, хүүхдээ, за нөлөө бүхий хадам талынхныгаа ч гэсэн тэр чигт нь бүрэн алдна гэсэн үг. Тэг зөв хамгийн чухал нь л одоо нөгөө байр байгаадсан байхгүй юу? Өөрийнх нь нэр хүртэл бичигдчихсэн байсан хамгийн том хөрөнгө болохоор хэрвээ үнэхээр хөрөнгө хуваах асуудлаар шүүхэд очих юм бол Гамбиа бол нэг их давуу одоо байдалтай байхгүй гэдгээ ч гэсэн сайн ойлгож исэн. Хадам ээжийн хувьд энэ салаалт гэдэг зүйл нь бүрч ноцтой асуудал байсан. Түүний хувьд бол одоо хамгийн түрүүнд бас л одоо байр исэн, байраа алдна. Өөрийнхөө өмч юм шиг амьдарч исэн тэр 149 м квадрат талбайтай байрнаас бол гарах хэрэгтэй болно. Тэрнээс гадна гаражийг нь эзэлсэн байсан том хүүгийнх нь гэр бүлч гисэн ачаа бараага баглаад буцаад нөгөө ирсэн газар руугаа очихоос өөр аргагүй болох байсан. Хадам ээжийн одоо хизээч хүлээн зөвшөөрч чадахгүй зүйл нь гэх юм бол Эли салаа явчих юм бол ач хүүг нь хамт аваад явна гэсэн тэр мэдээ байсан. Одоо нэг Аз ёсонд эрэгтэй хүүхэд гэдэг бол удмыг нь таслахгүй байх, удам нь үргэлжлэх цорын ганц хүн гэж үздэг. Хэрвээ ач хүүгээ алдчих юм бол насан туршдаа тулсан бүх зовлон утгагүй болж
бүх сэтгэл нь талаар өнгөрнө гэж тэр бодож исэн. За тэгээд хуваа хичээсэн зантай одоо энэ их хүү хоёр бол салалт гэдэг үгийг сонссон даруйда шууд нэг тал болоод яаж исэн ч хамаагүй Элийг авч үлдэх арга бол хайж эхэлсэн. Гамбиа болохоор тэр дороо дүрээ өөрчлөөд саяхан л одоо эхнэрээ алгадаад исэн харгас эрэхтэй гинтгэн л тийм гимжсэн өрөвдөлтөй нөхрийн дүрд хувраад эхэлсэн. За тэгээд хадмынхаа гэрлөө яарч очоод өвдөх сөхрөн унаж өрөвдөлтөөгөр уйлж дахин газар мөргөж уучлал гуйж эхэлсэн. Тэрч байтугай маш урт тийм амлалтын бичгийг хүртэл газар дээр нь бичиж дахиж хизээч гар хүрэхгүй би өөрийгөө заавал өөрчлөнө. Элийг насан туршдаа хайрлаж халамжлана гэж тангаргалж бүр амласан. Элигийн эцэг их бүр юу ч ойлгож чадахгүй байсан ч гэсэн бяцхан одоо ачхүүгээ хараад сэтгэл нь бол дахин зөөлрсөн. Тэгээ охиноо хөөх юм сүултээ одоо аргаа ядаж ятгаад хүүхдийнхээ төлөө жоохон л төвччих гэж хэлсэн байна. Ингээд Эли бол дахиад нэг удаа гэр бүлийн холбоо их хүний хайранд хүлэгдээд өөрт нь зөвхөн хардарсан зүуд болж исэн тэр гэртээ аргагүй ирэхэнд одоо буцаад очисон. Гэтэ ингэж буцаж очлоо гэд юу ч өөрчлөгдөөгүй. Энэ эмэгтэй сална гэж ярьдаг ч гэсэн хамгийн том сул тал нь хүүхэд гэдгийг нь ойлгосон байгаа. Хүүхдийг нь ерөнхийдөө одоо гар дээрээ өөрсдөн дээрээ байлгажлах юм бол эмэгтэй явахгүй юм байна гэж утсан. Тэгээ хадам ээжийн бодол дотор нэг аимшигтай зүйл эргэлдэж эхэлсэн юу вэ гэхлээр Эли энэ хорвоогоос алга болчих юм бол өөрөөр хэлэх юм бол өгчвөл салалт гэдэг зүйл өөрөө боломжгүй болчихно. Тухайн байр нь хууль ёсоор нөхөр болох Гамбиад нь өвлөгдөн. Харин ээжгүй болсон хүүгийн хувьд тэр гэр бүлийн хүн хിവэрэ үлдэнэ гэж бодсон. За ийм хорон санаа үрэлж ирснийг Эли бол баг зэрэг гадарлаад эхэлсэн. За тэгээ өөрийнхөө ээжтэй ингэж ярьсан байгаа юм л та. Хадам ээж над руу харах болгонд нуруугаар хүүт таах шиг болдог. Намайг аимшигтай харцаар ширтдэг болсон гэж ярьсан байдаг. Энэ настай хөгшин Элигийн амийг яаж хөнөөхөө төлөвлөж суuna гэдгийг бол тэд нэр хизээч төсөөлөөгүй. 2010 оны 11 сарын 11-нд мотоцикл нь одоо бензингүй болчлоо гэж шалтгаалаад бензин колонк руу очиж нэг сав дүүрэн одоо бензин худалдаж аваад гэрийнхээ агуулгад нуусан байна. За тэгээд дараа нь бол хамгийн тохиромжтой мөчийг төвчээртэйгээр хүлээж эхэлсэн. 2010 оны 11 сарын 25-нд Гамбиа их сургуулийн ажлаар нэг өдрийн томилолтоор явах шаардлагатай болсон. Өөрөөр хэлэх юм бол тухайн өдөр зөвхөн гэрт нь хадам ээж Эли хоёр болон бяцхан хүүхэд нь үлдэхээр болсон байсан. 11 сарын 26-нд Эли их сургууль руугаа явуулгүй гэртээ үлдэж маргаашийн одоо шалгалтын хичээлээ давтахаар одоо шийдсэн юм байна. Тэгэд маргааш ингээд шалгалттай болохоор жоохон зүйл бэлдэх хэрэгтэй байна. Гэрт нам гүм байвал сайн байна гэж одоо хадам ээжтэй хэлсэн байна. За тэгээ нөгөөх чинь буулт хийдэггүй зантай болохоор зориуд зургтынхаа дуг хамгийн чанга дээр нь тавиад өөрөө үзэж гэх нэрийдлэр ярьж инээж суусан. За Элигийн хувьд ном харж суух ямар ч аргагүй байдал үүссэн. Тэгээ нөгөөх чинь төвчээр алдагдаад унтлагын өрөөнөөс гарч ирээд хадам ээжтэйгээ маргалдаад эхэлсэн. Тэр хоёр өрдөөл зургтны дуунаас болж одоо бие биерүүгээ хашгирч орилдож эхэлсэн. Тэгээ ууралсан байсан Эли зургт руу явж чингуудаа утсыг залгуураас нь сугалж салгасан. Тэгээ нөө хадам ээж нь мэдээж уурлаа штэ. Тэгэнгүүтээ цаг нь ирлээ гэж бодоод агуулгын өрөө рүү орж урьдчилж бэлдсэн бензинтэй саваа гаргаж ирээд Элийг араас нь чимээгүй дагжаагаад зочны өрөөнд орж ирэнгүүт нь хадам ээж нь гинт дайраад савтай бензинээ бүхэлд нь Элигийн толгой дээгүүр асгаад эхэлсэн. За тэгээд үс хувцсыг нь бензин норгож ядчихад одоо нүдрүү норцсон юм байна л та. Эли ойрын хараа муутай байсан болохоор тухайн өдөр контакт линз зүүцсэн байсан. Тэгээ бензин одоо тухайн линзэнд нь хүрсэн даруйда хэлбэрээ алдаж уусаад нүднийх нь одоо ингээд бүр өвчнөд нь наалдаад эхэлсэн. Мэдээж тэсгийн аргагүй өвдөөд дээрэс нь одоо ингээд гинт юм харахаа болчихж байгаа штэ. Тийм болохоор тэнцвэрээ алдаад халтраад шалан дээр хүчтэй уунаад бүр босож чадхаа болсон. За тэгээд ийм байдалтай байгаа биерээ харангуутаа огт эргэлзэхгүйгээр галтоогооргүйгээд хутганы тавиур дээр хамгийн эртээ хутгийг нь сугалж авч агаад хамаг хүчээрээ дайрсан баг. Тэг ганц удаа биш яг л одоо галзуурсан юм шиг дахин дайрч одоо хаана шаал тавилга хаасаагүй өтгөн тийм улаан цуснд бол будагдаад эхэлсэн. Ингээ үндсэндээ 12 удаа бол далайж цогсон байгаа юм л та. Ингээ удаачгүй байшин дотор бол нам гүн болсон. Тэр бол ариун цэврийн өрөөлөө ороод хувцаа тайлж нүүрэн дээрх бүх цусны толбыг угааж цэвэрлээд цэвэрхэн хувц өмссөн. За энэ бүх зүйл бол нөгөө өрөөнд түүний одоо ачхүү 50 унтчих хооронд бол болж өнгөрсөн. Тэг бүх ажлыг дуусгасныхаа дараа хадам ээж нь бол бүр гадагшаа гарч салхилаад ч амжсан. Тэгэд хэдэн цагийн дараа тэр бол юу ч болоогүй юм шиг хамгийн ойр байдаг цагдаагийн хилцээр явж очиод өөрөө сайн дураараа хэрэгээ хүлээсэн юм байна. За тэгээ хэргийн газар очисон цагдаа нар бол одоо хүртэл
65 настай эмэгтэй яаж ийм аимшигтай хэрцгий зүйл хийж чадсан болоо гэсэн асуултанд хариулт авч чаддаггүй талаар бол бичигдсэн байлээ. За ингээд удалгүй хэрэг нь шүүх рүү шилжсэн. 2011 оны 12 дугаар сарын 2-нд Чаншу хотын ардын шүүх бол энэ хэргийг хэлэлцэж эхэлсэн. За шүүх хурлын үеэр бол одоо хадам ээж гэх хүн хөнөөснөө ямар ч эргэлзээгүйгээр шууд хүлээн зөвшөөрсөн. Тэгээ яагаад ийм зүйл хийсэн талаар асуухад тэр бол өчүүхэнж доо гимжсэн шинжгүй бүх бурууг илэрүүлж гисэн байгаа. Тэр бол бэрийгээ өөрийг нь юусоо хүндэлдэггүй, үргэлж хүүгээс нь салах тухай ярьдаг. Ач хүүг нь авч явна гэж сүрдүүлдэг байсан болохоор өөрийгөө хэсэгхэн хугацаанд одоо хянах чадваргүй болоод хэргийг үйлдсэн гэж мэдүүлсэн. Тэр бүр шүүхийн танхимд байгаа бүх хүний өмнө элийн өрн өөрийгөө хэн гэж боддог байсан юм бэ? Манай хүүд огт тохирохгүй хүн байсан. Миний хүүтэй гэрэлсэн нь насных нь буян байсан юм гэж хүртэл хэлсэн байдаг. Харин өөрт нь үргэлж сайнаар хандж исэн Илигийн эцэг гэхийн тухайд тэд надад сайн байсан. Дараа төрөлтөө ачийг нь хариулна гэсэн ийм нэг одоо хөнгөн зүйл яриад өнгөрсөн юм байна. За тэгээд энэ Илигийн хадам ээжийн хувьд гэх юм бол бичиг үсэг мэддэггүй юм өндөр настай эмэгтэй байсан. Тэгэхээр бензин одоо энэ контакт линзийг уусгадаг гэдгийг яаж мэддэг байсан юм болоо гэж хүмүүс бас боддtiin байна. За энэ нь бол хөдөөд өссөн ингээд боловсралгүй эмэгтэй хүний мэддэг байх зүйл огтхонч одоо биш юм шиг санагдчихсэн байна. Маш олон хүний хувьд бол энэ анхлагын жинхэнэ одоо зохион байгуулагч нь үнэндээ Гамбио байсан гэдэгт Илигийн эцэг эгч гэсэн итгэдэг. Гэтэ энэ бүхэн зөвхөн одоо хардлах хിവэрээ үлдсэн юм билээ. Ямар ч тийм нотлох баримт байгаагүй. Хэрэг гарах үед Гамбио их сургуулийн ажлаар томилолтоор одоо явж исэн. Түүний байгаа газрыг батлах төгс нотлохооч байсан. Цагдаа нар түүнээс байцаалт авах үеэр тэр бол өөрийгөө энэ бүхнээс цэвэрхэн мулталж ээжийнхээ төлөвлөгөөний талаар би юу ч мэдээгүй гэж мэдүүлсэн. За хадам ээжийнх нь хувьд болохоор бүх бурууг одоо өөр дээрээ авч би энэ бүхний ганцаараа хийсэн гэж тууштай одоо мэдгцээр исэн. Тэгээ яг баттай нотлох баримт байхгүйсэн болохоор хуулийн зүгээс ингээд Гамбиод бол юу ч одоо хийж чадаагүй. Харин эхнэр нь ингээд харамсалтай байдлаар амиа алдсны дараах Гамбиовын зан авир түүнийг яг ямар хүн болохыг бүх хүмүүст бол тодхон харуулсан гэж үздэг. Сэтгүүлчид түүнээс ярилцлага авахад тэр бол өчүүхэн төдийч уу гашуудал илэрхийлээгүй. Харин ч бүр гомдлож ээж минь ийм хэрцгий байх хэрэггүй байсан. Түүний хийсэн зүйл миний бүх амьдралыг сүрүүлчихлээ. Одоо би насан туршдаа энэ үйл явдлын сүүдэр дор амьдрах боллоо гэж хэлсэн маа. За энэ үгийг ингээд сайн анзаараад үзэх юм бол түүний өөрийнх нь хэлснээр бол энэ эмгэнэлтэй үйл явдлын хамгийн том хохирогч нь өөрөө байсан гэж ярьсан. За ингээд Или бол албан ёсоор салалтын одоо үйл явцаа дуусгаас ч өмнө нас барсан болохоор хууль ёсны хувьд Гамбио түүний нөхөр хിവэрээ өөрөөр хэлэх юм бол хохирогчийн гэр бүлийн гишүүн хിവэрэ байсан. Гамбио энэ эрх зүйн байдлаа ашиглаад өөрийнхөө ээжийг өршөөж өгөхийг хүссэн өргөдлийг хохирогчийн гэр бүлийн нэрийн өмнөөс бичсэн. Тэгэхээр эндээс юг харж болох вэ гэхээр ерөнхийдөө бол хохирогчийн ар гэрийн зүгээс ирсэн өршөөлийн хүсэлт шүүхийн шийдвэрт бол маш их нөлөө үзүүлдэг. За шүүхийн зүгээс бол хадам ээж нь ингээд өөрөө сайн дураараа бууж өгсөн хэрэг нь гэр бүлийн маргаанаас үүдэлтэй бас хохирогчийн гэр бүлийн өршөөлийн хүсэлт ирсэн гэдгийг хамтдагч үзээд түүнийг санаатаагаар хүний амнасыг хөнөөсөн хэрэгт буруутай гэж үзэж цаазаар авах ялыг оноож 2 жилийн хугацаагаар гүйцэтгэлийг нь түтгэлзүүлэх шийдвэр гаргасан. Өөрөөр хэлэх юм бол шууд цаазлахгүйгээр 2 жилийн хугацаанд ингээд амьд байлгах тийм нөхцөл байдлыг бүрдүүлсэн гэсэн үг. Энэ түтгэлзүүлсэн цаазын ялын шийдвэрийг сонсоод Илигийн эцэг их мэдээж доо сэтгэл хангалуун байгаагүй. Тэдний ганц охин нь ингээд хорвоог орхисон. Гэтэ алуурч нь шууд тэр дороо хариуцлага хүлээх хэрэггүй болсон нь тэдний хувьд шудраг бас санагдчихсэн. Охиных нь хадам ээж гэдэг хүн бүр эхнээсээ эцэс хүртлээ хизээж хайрлаж байгаагүй гэдгийг энэ хүмүүс бол ингэж нэг ойлгосон. За тэгээ алуурчны хувьд бол хэдийгээр цаазаар одоо ахуулах ял сонссон боловч ердөө 2 жил одоо хоригдсан билээ. Яагаад гэхээр 2013 онд тэр бол хорт хавтартай гэсэн онош сонссон. За энэ удаад бол одоо урдных шиг худлаа биш яг үнэнгээсээ одоо хорт хавтартай болчихсон байсан. Хуулийн дагуу бол хадам ээж нь эмнэлгийн хяналтанд цудлагдах нөхцөлийг хангасан болохоор удалгүй шоронгоос гараад дахиад хүүгийнхаа дэргэд очисон байгаа. Ингэснээр шүүхтэр зарласан тэр цаазын ял нь эцтэй зүгээр л хоосон үг болж хувирсан. Ингээд энэ хүн бол хинч төсөөлөөгүй байдлаар хуулийн хатуу шийдэглээс ингэж мултарсан юм байна. Гамбиовын хувьд энэ бүх аимшигтай хэргийн хамгийн том ашиг хүртсэн хүн нь болж үлдсэн. Өнөөдрийн хүртэл Гамбио бол тухайн байрандаа амьдарсан хിവэрэ байгаа юм байна. Тэрнээс гадна өөр нэг залуухан эмэгтэйтэй дахиж гэрлээд дахиад хүүхэдтэй болсон. Илигийн алуулсан аимшигтай хэрэг түүний ажил мэргэжил өчүүхэн төдийч сөргөөр нөлөөлөөгүй. Харин ч бүр янз бүрийн арга зал хэрэглэсээр агаад хэдхэн жилийн дараа гэхэд дэд профессорын албан тушаалт хүртэл дэвшсэн юм байна. За ингээд ийм нэг харамсалтай хэрэг байна. Яг нь нас барсан эмэгтэйн хувьд
өөрийн туулж өнгөрүүлсэн бүх зүйлээ эцэг ихтэй ярьдаг байснаас нь болоод тухайн гэрчээг юу болж өнгөрчээсэн гэдгийг ингэж олон нийт одоо мэдэж авсан баг. Азийн соёлд одоо ингэж эцэг ихтэйгээ амьдрах, хамтдаа нэг дээвэр доор байх гэдэг асуудал бол энгийн юм шиг зүйл байдаг. Давуу талтай боловч бас дутагдaltaй тал ихтэй, бас айгүй хэцүү хүнтэйгээ очоод ингээд суудсан айгүй эвгүй хэрэг байлаа. За хохирогчийг бол ямар ч байдлаар шүүмжилмээргүй байна. Ер нь бол хятад эмэгтэйчүүд айгүй тийм хатуу, чанга гэмээр зан чанартай байгаад байдаг. Тэгэхээр яг ийм ус гал шиг хоёр хүн нэг дээвэр доор амьдарчихсан, Гамбиагийн хувьд ч гэсэн өрх толгойлсон эрэгтэй хүн гэхэд насаараа хамт амьдрах, эхнэрийнхээ талд орлохгүй ингээ mom's boy байсаар агаад энэ хэрэг хитрхи одоо нэг тал руугаа туйлшраад сүүлдээ ингээд нэг нь шороонд нэг нь шоронд орсон ийм нэг хэрэг байлаа. Тэгээ ер нь ингээд эцэг гэхийн хилдэг одоо удмыг харж иж сууч гэдэг юм уу, хадам талынхныгаа хараад ерөнхийдөө ямар хүмүүс байна, хаанаас гаралтай, юу хийж исэн, ямар нэр төртөө явсан байна гэдгийг харж иж дараа нь одоо ингээд хүүгээ суулгах уу эсвэл охиноо өгөх үү гэсэн асуудал яригадад байдаг нь ерөнхийдөө ийм учиртай болов уу гэж энэ хэрэг дээрээс та бүхэн бас ойлгосон байх гэж бодож байна. За ингээд өнөөдрийн дугаар маань энэ хүрээд өндөрлөх боллоо. Дугаартаа маань TechFit Monster уургийн ундаа хамтарч ажиллалаа. Та бүхэн techfit.mn гэсэн вебсайтаар ороод хямдралтай үнээр худалдан авалт хийх боломжтой байгаа. Тэрнээс гадна купон код хэсэг дээр жижигээр Crime Podcast гэж бичээд нэмж 5% хямдруулж авах боломжтой. Тэрнээс гадна CEO-гийн бүх салбараар TechFit Monster уургийн ундаа маань худалдаалагдж байгаа. Энгийн ундаа биш, эрүүл мэндийн ундааг хэрэглээндээ оруулж заншаарай. За ингээд дугаартайгаа хамт байсан нийт сонсогчдоо баярлалаа. Хэдүүлээ энэ хагасаа өдөр бас нэгэн сонирхолтой подкастаар эргээд уулзъя.